Библийн зарчим бид ажлыг сүнслэг болон дэлхийн гэж ангилах хандлагатай байдаг. Протестант хувьсгалыг үндэслэгч Мартин Лютер нь ажлыг инхүү хоёр тул болгон хуваасанд үнэхээр бухимдан эсэргүүцдэг байжээ. Инхүү ажлыг ариун ба бузар гэж ялгаж загласнаар бид нэм гарагт чуулгандаа явж ажлын өдрийн нэгэн оройг Библийн судлал зориулсныгаа сүнслэг үүрэг даалгавраа биелүүлсэн тооцож харин ажлын өдрүүдээ нэг их чухал биш гэж бодох юм уу? Дэлхийн байдлаар өнгөрөөдөг ховийн цаг хэмээн бодож өөрийн таваар өнгөрөөнө. Эндээс харвал Христэд итгэх итгэл маань бидний ажил төрлийн багахан хэсгийг л удирдан залдаг байх нь. Бид ажлыг ямар нэг хийх ёстой зүйл төдийхнэр төсөөлж завгүй амьдралдаа түүртэн явсаар өдөр тутмын амьдралаа ямар үнцнэр удирдан жолоодож байгаагаа ч тумгаан бодох сөхөөгүй яваа. Өнөөгийн олон итгэгчдийн бодит байдал юм. Бирүүф бол дуудлага. Германаар ажил гэсэн үг. Ажил хийдэг хүмүүс ихэнх цагаа ажлын байрандаа өнгөрүүлдэг. Хэрэв бид дэлхийн ажил хийж ихэнх амьдралаа өнгөрүүдэг юм бол ажлынхаа байрандаа Христ итгэж хүний ёсоор амьдрна гэдг нь ямар утгатай болж таарх вэ? Үйлчлүүлэгчдээ уулзахын өмнө эсвэл чухал шийдвэр гаргахын өмнө Бурханд залбирах, цаг гарвал Библийг унших, өдийн хоолны завсарлагаар Библийг судлал хийх, үдшилэг дээр согтхоос зайлсхийх. Ер нь л ёс зүйтэй хэм маягаар амьдрахыг ажлын байрандах үүрэг хариуцлага гэж итгэдэг хүмүүс олон. Үүний зэрэгцээ ажлаа хоёрт тавьж, сайн мэдээ түгээхийг үндсэн үргээ хэмээн үздэг хит улаарсан итгэгчид ч бий. Тэгвэл ажил маань сайн мэдээ болон илгээлтийн төлөөл ашигладаг багаж, халахш төдий зүйл юм гэж үү? Үнэх хэрэгтээ Христэд итгэгчдийн хувьд дээрх бүх зүйлийг ажлын байрандаа хэрэгжүүлэх нь зүйтэй бөгөөд бид ийм их хичээл зүтгэлийг огтхонч үгүйсгээгүй юм. Гэхдээ ажил гэж таны хувьд чухам юу вэ гэсэн асуулт хэвэр үлдэж байна. Бурхны ажил уу, бурханлаг бус ажил уу? Бурхны нэгүслээр дүүрээд дэлхийн ажлыг хийх цагаа багасгаад эсний ажлыг илүү хиймээр байна гэж хэлдэг итгэгчдээ бид уй уй таардаг. Зарим нь бүр эртхэн тэтгэвртэй гарч бурхны ажлыг хийхэд цаг зав хүчээ зориулнаа гэдэг. Ихэнх итгэгчдийн хувьд бурхны ажлыг хийх нь чуулган дээрээ сайн дурын ажил хийх, эсвэл ямар нэгэн ажил хариуцах, Библийн судлын цаг удирдах, эсвэл илгээлтийн ажилд гар бие оролцох гэсэн утгатай. Цаашлаад зөвхөн бурхны ажлыг хийх гэдэг нь теологийн семинарт оролцож, пастор эсвэл илгээлтийн эзэн болохыг хэлнэ. Мөн сүнслэг ажил нь Библийг судлах, өглөөний залбиралдаа оролцох, хүмүүст сайн мэдээ түгээх, чуулганы арга хэмжээнд итгэвчтэй оролцох гэсэн үг. Тэгвэл сүнслэг бус ажил нь юу болж таарх вэ? Ерөнхийдөө мөнгө олох, ажил хийж амьдрах, даваагаас баасан гараг хүртэл ажилдаа явахыг хэлнэ. Ихэнх итгэгчид нэм гаргийг эзний ариусгсан өдөр бөгөөд эзэнтэл зориулах ёстой гэж үздэг. Тэгэхээр даваагаас бэм баг гараг хүртэл бүх өдөр эзэнд зориулагдаагүй гэсэн үг үү? Эдгээр өдрөд бурханд ямар ч хамааралгүй гэж үү? Бидний хувьд ямар утга учиртай өдрүүд юм бол? Зааглан хуваахаа болцгоё. Дундад зууны үед хүмүүс биеийн хүчний ажлыг зөвхөн энэ насандаа хэрэгцээгээ хангах төр арга хэрэгсэл мэт үзэж мөнхийн үнцнийхэн талаар бодгүй ээжээ. Тиймээс ховрог, номлогч, гэлмаа байхыг л эзэн үйлчлэхээр дуудагдсан ариун ажил мэрэгжил гэж тооцдог байсан бөгөөд эдгээрээс бусдыг нь дорд гутамшигтай ажил хэмээн үздэг байж. Энэхүү хуваагдалд цэг тавьсан хүн бол Германы хувьсгалч Мартин Лютер юм. Тэрээр зөвхөн шашны удирдагч нарт холбоотой хэрэгэлдэг байсан Бирүүф гэдэг үгийг энгийн ажил мэрэгжилтэй холбож ашиглажээ. Ингэснээр ажил мэрэгжил нь энгийн биеийн хүчний ажил бус Бирүүф буюу дуудлага юм гэдгийг хүмүүст таниулсан байна. Түүнчлэн 1-р Коринт намын 7-р бүлэгт олонтоо дурддаг дуудлага хэмээх үгийг герман хэлний Бирүүф буюу ажил мэрэгжил гэдэг үгээр орчуулан альваа ажил мэрэгжил нь дуудлагатай адил бөгөөд бурхнаас өгсөн үрэг даалгавар юм хэмээн онцолжээ. Германы социологч Макс Вебер түүнийг орчин цагийн ажил гих ойлголтод хувьсэл хийсэн хүн хэмээн зохон тэмдэглэсэн байдаг. Олон итгэгчид өөрсдийн ажлыг дуудлага гэж хүлээж авдаггүй. Эмч, багш, хуульч зэрэг илэрхий түмэнд тусдаа сацуу дуудлага гэж ойлготоор ажил мэрэгчлүүдийг Христч үнэт зүйлтэй холбож ойлгоход төвөггүй байх. Харин үйлдвэрлэл, банк, инженеричлэл, арилжаа, маркетинг, бүтээгдэхүүн хөгжүүлэлт төрийн ажил, хүний нөөцийн салбарын ажил мэрэгжлээс эсвэл барилгачин, сантехникч, жолооч зэрэг биеийн хүчний ажлаас бурхны дуудлагыг олж харах төдийлөн амар биш. Бид бүх төрлийн ажил мэрэгжлийг дуудлага гэж үзхийн тулд
сүнслэг ба дэлхийн гэж ангилж ялгадаг хуваагдмал үзлийг халах ёстой. Йосефийн итгэл ажлаар нь илэрсэн нь Эхлэл номын 39-р бүлэгт Йосеф Египтэд боол болж чдсэн тухай гардаг бөгөөд эзний Ява химээх нэр 7 удаа дурддаг. Ийхүү Явагийн нэрийг онцсон нь тэрээр Йосефтэй хамт байж хөгжил цэцэглэлтийг авчирсан гэдгийг харуулахын тулд юм. Тэгвэл бурхан яагаад дорд боолтой хамт байсан бэ? Үүний шалтгаан гэвэл хэдийгээр Йосефийн хүсэл мөрөөдөл нь үгүй болж нөхцөл байдал нь хүнд бирэх болсон ч бурхантай харилцах харилцаагаа энэ тэргүнд тавьсаар байсан юм. Бурхан Йосефтэй хамт байсан нь Йосефч мөн түүнтэй хамт байсныг харуулж байна. Түүнчлэн Йосефийн бурхантай харилцах харилцаа нь түүний ажил хөдөлмөрөөр илэрч байгаа нь бүр гайхалтай хэрэг юм. Йосефийн эзэн Потифар түүнийг гэрийнхээ даамал болгон эзэмсэж байсан бүхнээ түүний гарт өгсөн. Энэ нь Йосеф түүний хувийн санхүүгч мөн хариуцж байсан гэсэн үг. Тэрээр хийсэн бүх зүйлдээ амжилт олж байсан юм. Ийхүү түүний бурхантай харилцах харилцаа ажлаар нь илэрч байжээ. Йосеф эзнийхээ хөрөнгийг хэд дахин өсгөж чадсан нь бурхан түүний хийсэн болгоныг юрөөж байсантай холбоотой. Тэгэхэр бурхан Йосеф хоёр хоёулаа Потифарын орон гэр болон ажил үйлсэн дивжин дээшлэгт нь хувь нэмрээ оруулжээ. Христэд итгэгч нар ажлын байран дээрээ хэрхэн ажиллах хэрэгтэйг энэ жишээгээр тод харуулжээ. Ингэж л бид ажлын байраа хөгжин цэцэглэхэд хувь нэмрээ оруулах учиртай. Өөртөө сэтгэнсэн Потифарын эхнэрийг эсэргүүцснээсээ болж Йосеф шоронд хорогддог. Гэсэн ч тэр үйлсэн нөхцөл байдалд бурхныг буруутгалгүй, харин ч түүнтэй улам ойр татна байж зарчмаа хатам мөрддөг. Түүнийг шоронд байхад ч Ява түүнтэй хамт байжээ. Учир нь Йосеф бурханд итгэж хамт байхыг нэн чухалд тооцож байсан юм. Хамгийн гол нь шоронд байхад ч бурхантай харилцах харилцаа нь түүний ажилд тусглаа олж байсан юм. Шоронгийн харгалзагч нь шоронд байсан бүх хоригдлыг Йосефийн гарт даатгасан бөгөөд тэнд хийгдэх бүх ажлыг Йосеф хариуцж байв. Түүний удирдлага дор бүх ажил хэвэн явагдаж байлаа. Хүнд бирэх нөхцөлд ажил даалгасныг үл харгалзан Йосеф итгэмжтэйгээр үр дүнтэй ажиллаж байна. Ийхүү Йосефийн итгэл ажлаар нь илэрч бурхан түүнийг ажлаа хийхэд нь хамт байлаа. Туйлын бирэх нөхцөлд хүнд хүчээр ажил хийж дадлага амжилттай дуусгасан учраас Йосеф сүүлчийн карьер болох Египтийн ерөнхий сайдын албан үүргээ итгэмжтэйгээр гүйцэтгэж чаджээ. Бурхан Йосефийг ашиглан өсөглөнгөөс болж зовж зүдэрч байсан олон хүний амийг аварсан. Тэрээр боол, хоригдл, ерөнхий сайд гээд альч байр суурьнд байсан өөртөнд алгасан ажлыг сайн хийж эцэст нь хүмүүсийн амьдралд хувь нэмрээ оруулж чадсан байна. Хуучин гэрээнд ажил гэсэн утгатай үгсийг ариун ба сүнслэг бус гэж ялгалгүйгээр олон янзаар ашигласан байдаг. Тухайлбал гитл 35:21-д уулзалтын майхан барих ариун ажил, эхлэл 39:11-д зарцын ажил, 1-р шастер 27:26-д газар тариалангийн ажил, дуулал 107:23-т далайд гарагч, 8 эрхлэгчийн ажил гэжээ. Ажил болон үүрэг даалгавар нь ялгаатай хэдийж бүх ажлыг бурхан өгдөг. Тийм ч учраас хуучин гэрээнд ариун ба сүнслэг бус ажил гэсэн ялгаа зааг байгаагүй ээжээ. Эцэст нь бидний итгэлд хамгийн эрхэм зүйл бол бурхамтай хамт алхах юм. Гэсэн ч энэ нь асуудалгүй амьдрах баталгаа биш болохыг бид Йосефийн түүхээс харлаа. Хэдийн эмч бурхан бидний хийж буй бүх ажил дуудлага өгдөг. Тиймээс хийж буй ажлаар тань дамжуулан бурханы биелүүлэхийг хүсэж буй дуудлагыг олж тогтооход анхаарах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ажлын байрандаа хувь нэмрээ оруулж болох онцгой арга замыг ирж олно гэсэн үг. Тэгвэл одоо хийж буй ажлаасаа ямар дуудлагыг олж тогтоож болох вэ? Та тэрхүү дуудлагаа биелүүлэхийн тулд одоо юу хийж байна вэ?